Хурлын гишүүдээс асуулт зарчмын зөрүүтэй санал гараагүй болно. Улс их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2023 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2024 оны оноос 2025 оны төсвийн төсвөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийсэн талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэрэгжүүлсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За ажлын эсхийн гишүүдийн нэрийг танилцуулъя. Чимдийн Хүрэл Баатар эдийн засгийн хөгжлийн сайд, Болдын Жавхлан сангийн сайд, Мижид Оржийн Санжаад Орж сангийн амны төсвийн бодлого төлөвлөлтийн газрын дарга, Лав Баярын Инх Амгалан эдийн засгийн хөгжлийн амны макро эдийн засгийн бодлогын газрын дарга, Бямбаригчагийн Тэлмүүн сангийн амны татварын бодлогын газрын дарга, Сүх Очир сангийн амны санхүүгийн бодлогын газрын дарга, Амболдын Золбоо сангийн амны санхүү төсвийн судалгааны газрын дарга, Чой Гүнсэнгийн Чимэцрэн сангийн амны хөгжлийн санхүүжилт хөрөнгө оруулалтын газрын дарга, Зоригт Баатарын Инх бол сангийн амны хууль эрх зүй газрын дарга, Солонгийн Тулах сангийн амны санхүүгийн хөрөнгийн удирдлага хэлтсийн дарга, Байгальмаагийн Одон Туяа сангийн амны өрийн удирдлага хэлтсийн дарга, Жамин Шарын Дэлгэр Жаргал сангийн амны төсөвийн хөрөнгө оруулалтын газрын дарга, Булган Үгийн Ган Зориг сангийн амны хөгжлийн санхүүжилт хэлтсийн дарга, Баттишгийн Мөнх Эрдэнэ эдийн засгийн хөгжлийн амны төлбөрийн тэнцлийн хэлтсийн дарга. За байнгын орооны санал дүгнэлтэд холбогдуулж асуулт асуух улсын хурлын гишүүд нэрээ бүртгүүлнэ. Одон Салдангийн Одон Туяа гишүүнээр заслаа. За Балжин Ямын Баяр Сайхан гишүүн асуулт асууна.